Mirror Shield, Ion Disc. Ой, за сайхан та бидийг гац хоёр chest тоглоё. It's tower. Юу тоглолч бол алар. Нэг л алар харпуутай давуу хөөгöd идэх шаац юу бэ та. Юм. It changes nothing. Surprise. Ancient apparition. Таар явах хэвээр байна да. Тема тэртэй л юм. Stands ready. This one's on me. Энэ гоё харагддаг юм биш 3 долларын баатар ингээ гараад ирэхээр шууд. Гшээ. Ёстой юм энэ яах вэ? Аваа луу дуудаашаач. Юу вэ надаа? Нэг төгрөгөөр хэвтчихэд юм шүү дээ. Dex, ready for shenanigans? The seer is here. Just get ready. Одоо яах вэ? Аха, борцогтой дарах сарт боллоо шээ. To the great Amathric, I devote my existence. In blackest armor. Тэр ямар их фейр вэ? Яаж авах вэ? Nightcrawler. А хоёр л наа. When you play with Lena, you tend to get burned. When you play with Lena, you tend to get Зарахгүй burned. л байсан. Ballora, the Dawnbreaker! Тэгээ юу л вэ ста. Тэгээ бууд гээл гарч ирээд байгаа юм чи. Тэгээ том болмоор. Тэс юм Tinker авсан бол гоё ч те. Оо, энэ биш айл Tinker. Хожоо очтээ. What the fuck? Тэг бүгдийг салгаа бууж идчихтэй юу те энэ. Зөө. Одоо эхэлс зүгээр л манайх байхгүй л болчихлоо. Гоё юм байна. Dark wind rising. Юу харч байна. Spirit breaker. Тэ эхлээл алга болчихдог. Тэ. Наа Slark утгалаар шахах азар бааш. Яг утгалуулж шүү дээ. Тэгээд дахиад ожигдож ирдэг ш. За Келли баашдчихлаа. Ready for a fight. Who is that? Show yourself! I should have come sooner. За. Spirit There's a breaker. price on all their heads. Оо, юу юм ста. Тэг warrior boost цөөхөн байна шүү дээ. Энэ одоо яаж энд гарч ирд юм бэ энэ Марс? Та юм. Нэр яаж явж байгаа ирсэн юм бэ энэ Марс? Харсангүй. Ой, ста зүгээр ирсэн бүр Dota авсан. Ямар аймар тоглосон авчихваа биз та. Ямар аймар тилттэй юм тоглолч вэ? Cheers! Аа, энэ бөрөөг хөргөчлөх мартаж. I live to drink another day. Breaker. This form suits my purpose. Мм. Out of sight. Ингэж л байлдах хэрэгтэй байсан баха. Анкерс анкерс. Бид нар хоёр дээр нэг гаргах хэрэгтэй хоод. Give pride to my existence. Ихэнх нь байлддаг л хэрэгтэй. Уйлж болно эсвэл тэгэл даан ирээр бол. Таав нь хоёр там сэдтэй болчихлоо. Надаас ч гоё юм да. Харин тийм ээ хараа л байж. Хараа л байж. Харин бар гардыг юм хэвээ. Сая өөр дот тоос бүр хэвээ. Өгчлөө. Юу шаач. Ерөөс айл мундагтай байгаагүй шүү дээ. Манайхан зүгээр л тороолдог үгэддэг шаац. Үнэн тэгэл тавхаар байл. Би ч уг нь тариулж тарьчихаар л үнтэй. Тариулж тарьчин да заавал уйлж ирсэн. Тэл уйлж байсан. Чи тарьчин байсан. Тэрийг хэрэг байсан нөх. Ахаа бааш тоолоо шат. Өөр бааш нэвдэрхий хоёр пизда байдаг шаа цуу. Аа, манай хоёрын unit юу вэ пизда очоо харц ус булхай шааж шít бүр. Feel the earth shake. Та юм аа. Тэ энэ суухан чааш. Энэ пиздаг суулгаж. Сая юу вэ хоёр пиздаач зохиол бааш ордгоо шээ зүйтэй юм. Өмнө фаны харагдчих. Заар заар заар. Сайруу болоод байгаа. Тэг ийм үн л бараагүй байна. Энэ хоёрын бааш ус эвдэрх юм шиг байна. Пизда. Айл том баатар колок юм шүү. Колок яха баахан жижигхэн баатар. Тэг бордгоо юм байна. Гурван хэд нэг Malefic байна. Одоогийн байдлаар. Нэг хэд дотодыг хэсч пизда бүр юу вэ? Юу ч тоглоод. Аавц ганц хоёр чиз тоглоод. Уг нь дота тогломоор байна уу? Сая өөр авчлаа сая юмнээс биз та. Таван пизда бүр keyboard нэвдэрсэн юм шиг дээрээ тахтал манай томцуул зүгээр л пизда. Юу хэнийг ч барьж авч алж чадахгүй үстэй яг үндэ тэр баатрууд. Тэд тэр цаашаа на хөөгөл байлтч пизда. Зүгээр л наана байлж ивэл та эр чикер бид гурав барайл өгнө. Зүгээр л хөөгөө явчих пизда. Бүр хэд автагддаг шаац гэмэд дурш пизда. Тэгээ пи ил наалаад ирдэг. Тийм шүү дээ. Цаана очиж л тэгэл хүмүүс тэд илээл алж ирдэг. Тийм аа ч нэмэргүй л дээ. Яамаа энэ shard энийг солид юм уу? Shard энийг солино. Би ч хүн тавихгүй хот. Ice is nice. Окей. Dragonas! At your service. Хүн тавьчвал streak алдчихлаа. Хүн тавьчвал streak алдчих. За тэнд Луна тороол юм байна. Тэнд TP юм байна. Энд 6 хүн авч байна. Тэр ээлэггүй юм байна. Болгож бүтээх гээл ах шүү. Тэнд бол warrior биш юм байна. Том хүн, том хүн. Баахан legendary дээр л зодолдсон дээ. Энэ Slark-тай гоё item. Энэ бараа виста авган баартай шүү дээ. Түрүүн тэгсэн юу вэ виста авчаа харсан чи. Бааш сольж тийм үү үстэ. Гадаа эс бөө хэрүүл болчих. Нэг баачка явган хүний зам дээр машинаа тавь. Нэг баачка ч гэж энэ ч тэгтгэл дээр. Нэг чээ шаач. Алдчихсан юм бол. За ингэ байж лээ. Олигтой сайжралт авахгүй шиг санагдаад. За авнаа. Гол нь нөгөө өстөн ичихгүй хэрэлдээд байна гол нь. Тэг тэрнт л асуудал байгаа л да. Одоо улаан цай писта явгууны зам тэргүүрч одоо манай энэ хоёр ч ээжэл багцуул махцуул ихтэй байх гэж байгаа хүүхэд. Одоо улаан цай тавьчаал писта хэрэлдээ шаагаад. А чээ нэмж оруулсан яг болжээ. Манай чээ маа хожичлаа шүү дээ. Тэг ичихгүй л хэрэлдээл нөгөө. Өвөө юм болж энэ дүр амар сонсогч яг хажууд ор сонсогч яг манай. Солиотой гараа яваад тэр машины тавьсан нөхөр. Стил хэрэлдээл. Амар болж байгаа. Тэгээ сайхан бай да. Хэрүүл оруулж яахгүй ш. Хэрүүл оруулч гэж хэрүүлж биш. Тэр нөгөө гар нь л өвчтэй гар нөгөө машин тавьсан нөхөр. Чамаад ямар хамаатай л гэж шааж. Тэгээ өөр өөр хүүхдгүн байгааз. Тэгээ өөрөө өөр хүүхэд настай унтай хамт амьдарч үзээгүй л юм байл үү. Тэгээ манай энэ энэгээр ч жоохон хүүхдүүд бүр маш их байдаг байхгүй. Угаасаа Улаанбаатар болохоор тэгээд хүүхдүүд зорчих газар байхгүй. Муу аль чи үсэрч орж ирээ. За тэ стрик секүрт. Тариатай. Тариа жоохон муу ургасан юм уу? Гайгүй л юм шүү дээ. Гайгүй л. За Визардууд хэрэггүй хэрэггүй. За энэ хоёрын нэг ил авах санаатай. Энэ хоёрын нэг авна эсвэл сайн дураараа дублон шахаа мөнгөөр зотно. Аль нэг юм шаанда. За сайхан л фармдлаа. Амар хямдхан бордоор л фармдчихлаа. Та азар тэн дээр рол хийсэн хүнтэй таарсангүй сеньор байсан юм байна тийм. Тэгээ трол лунатай бол таарсан. Сеньор бол СК 3-тай мэ Дайс дээр олцсон юм. Тийм Дайс сонио бас яг. Заримдаа ажиллахгүй байгаа юм шиг шаа. За сайхан л нэг хэд гараад ирэх болов хүлээгээдс гарч ирдэггүй л. Яаж гарч ирэх вэ? Beatty and Mortimer. My faithful join me. My faithful. Hand of God. Юу. Юу ч ядгүй шат нийлдэггүй шээ. Мата цан таавдаг юм бэ нү? Хороо л байгаа шүү. Тэг юу ч нээсэгүй бас дээрээс мэд та юм. Нэг чээл нийлүүллээ дээ. Тэг байлдахгүй бол бас яг streak хайр санагдсан юм. Жижиг юмнуудаа зарж байгаа л да амжихгүй л дээ борохоо л тэгж board босгож. Амждаг болж тэгээр шаамаар байна. Оо TP авсангүй. Даниэл TC. Petey and Mortimer have coffee. My fate will join you. За мэдэхгүй юу ч болоод байгаа юм. Тэг фейс шаах юм шүү дээ. Нэг боловчийг зарж. Дэма хантер шааж. За уг нь streak алдахгүй явж байвал гоё. Void ч одоо үнэгүй unit-тэй. Тэ Doom Primal 2 хоёулаа орохгүй л. Одоохондоо ч Faceless орох шаардлага л. Тэр Akiri үүдээс л Faceless орох. My faithful join me. I bring in Тэгэхээр энэ гарах гээд. Ахиа найт гарах. Your god. Feast with void. За байлээ байлээ. Э нэг unit энийг гаргадгүй шаац. Эста. Э ээжит яг troll надад таарлаа. Тэг миний хямдарсан бүрүүд нийлж хийжтэй юм та хоёр төгрөг. Шаачих ч юм уу troll. Тэг одоохондоо фейс ороод шаардлага. За амьтыг зараа хийчихлээ. Гүүтрийг зараа хийчихдэг. Тэмийг аваа шат. Одоо ч нэг роолдоод авах хэрэг ал. Яг хүмүүстэй unit булаацалтна л да. Тэнд бол уул 2 2 5. 0 2 4 акер 4 акер 6 хорк морк байгаа юм шүү дээ. Ер нь faceless орчиход гэмгүй л юм байна л да. Гэмгүй л харагдчих. Faceless орчих. Амны гарна, тэр ч гарна, энэ ч гарна амар лээ их юм гарах гээд байна. Time for some role play. Тэг ингэвэл ч болчихно л доо. Нэг орлог. Худлаач юм шүү дээ. Худлаа байна. Зүгээр ингэж. Зүгээр ингэж. Одоо шахах дээ. Гоп үлээгээ шаа. Фэс авч байж Баг үлээлээ стайл дээр. Азар мислээд нисвэ. Азар мислээд ээвэр их мислэлээ. Азар айлаа эсвэ бүр маш их мислэлээ. За faceless юм байна. Face. Гингүүт warlock гараад ирнэ. Хм. Стак. Энэ байхгүй, энэ байхгүй, энэ байхгүй болохоор хэвээ. Үнэн гоо нэг юм аа тэгтээ. Axe-ийг л тавьчих. Тэгээ юм юмд дараа байж лээ гэж. Энэ чэнийг болон чай. Тэгээ энийг бас бүлж чадчих. Одоо ч тэр Фэсэл дээр Satanic авч болдог болсон шүү дээ. Тэгээ таваас. Тэгээ тэгэнгүүт Warlock орж болно шүү дээ. Болтол шүү дээ. Spell вэр эзэмлэгч. Тэг надад л хэрэгтэй л item. За нэг хидрал. Beatty and Mortimer. Ста Primal-ийн хүртэл гараад ирэх. За. За хоёр дүмтэй байж. Тэнд энийг хоч. Болоор очиж. Арьсгал. 10 дэмэж. Тэг өөр байж л. Эцсийн цэгтэж бизнес болгож болно. Харин би энэ Snapfire аваад идэв зөв юм уу? За тальчихнахгүй Guardian л байж. 6 Beast тороол. Тэнчээ баахан. Уул дээр хоёр удаа кабум шаацсан байна. Өөр чи юу сайжрах вэ чи? Тэгээ 2 долларын бүрүүд маань сайжирч. My faithful join me. Hand of God. I make faces, but I'm not Амар амар сайжралтууд хийгээд байна. Тэ. Хоёр орк. Би чэнийг бараг илүү аваад байгаа юм шүү дээ. Дахиад хоёрын chain гаргаад гэж нэг амар. Аа тэгээ дийлэхгүй. Аа арчаагүй шээс. Дийлдэггүй шээс. Beatty and Mortimer. Streak алдахгүйгээ бүшилсэн шүү дээ. Дийлдэггүй шээс. Арай ингэх үеч. Lord of the Abyss. А тэргүүр ч амар хүмүүс байлээ дээ. Зөндөө амар хүн байлээ. Хоёр хоёроор болчих. Тэнд өлсөн биш тэр. Өөр өрөлтөл өрчсөн. Хэрэггүй. За энийг арай ашиглах уу байх үед dice. Бараг тийм юм шиг. За нэг хэд даръя. Тэр нэг 10 төгрөгөөр дарч. Нэг primal болчихлоо гэнэ гоё шүү дээ. Primal ч faceless орохгүй шаахгүй л дээ. Тэгээд Каяг авна. Каяг мулталж аваад. Тэг өөр ч юу болаа. Тэнд нэг spell барьж болоо. Дахиад дөрвөн item үзэж болох. Юу шаац тэр хоёр illusion цохиод. Айлын тараал тараал Окей. Окей. The ultimate intruder. За. Тийм болцонгүй те. Ралуна бис. Чи гээд юм. Тэр Аа, ста сатаник байдаггүй шүү. Тэр байр шил. Took you long enough. Нэг хямдарсан 2 долларын бүрүүдээ хадгалаа шаагаа. Нийлдгүү шаацаа бэ. Тэр нь Demon Hunter-ийн үед бас цээжчмээр шиг л авсан. Тэр шаац. Яг ажиллах хөгжил хийж байгаа л та. Тэрний үүдээс ажиллахгүй л тэгэхдээ ажиллахгүй шүү дээ. За бахартч үгтлээ л ролтлоо та. Мөнгөөрөө л ролтлоо. Чацаа. Юу сайжруулах гэж байгаа юм? Бас аймар сонирхолтой. Prime л томруулах гэдэг. Тэгээ Тороол оногийн өөдөөс мэр шилд ажиллахгүй бол тэгэл ажиллахгүй шүү дээ. Тэгээ зүгээр цохио заргаад өгөх юм шүү дээ. Аяа май бөрөөд бүр маш их гарч ирж байна. Нэр энийг тавих юм уу? Тийм зүгээр хоёр warlock л оруулж байгаа юм. Хоёр warlock нь аймар шат юм болов. Аа. Энэний өөр кофшат тийм үү? Хайстаа мэдлээ. Сценариог бодсон байна. Хэдийнхээ үл ингээ хожичтэй билээ яагаад ч. А ингээ 6 орк юм уу? What the hell? Weak and pathetic. Бас damage шүү дээ. Дараална 6 beast. Дараалтай 6 beast. Окей. За аюугаа авч гараалтан доо. 9 level тэй тоглох тодорхой болсон. Тороол 3 болгож явах асуудалтай л. Бидний найт бол аюул. Ингээ харангуут Мэр шилтэл ажилладаг. Тэнд beast тэй дийлхэ болжээ. За, Faceless болоход нэлээ болно доо тий. Бүхэл юм гарна штт. Манай. Ингээл ингээл ингээл. Тэгээ энэ суух гэдэг байхгүй. Тэгээ omni орохол. Сатан гараад ирвэл тэгэл орлог морлог нь үлдчихэл юм байна л да. Тэгээ тэгэж бас болох л. Doom dispel байсан байна. Тэгээ уг нь дөрөв үзүүлч үзэж болох л ах. Тэгээ дими л юм шиг санагдаж та. Тав шаач. Энд яг flight л. Ой ч ямар нүгэлтэй байв та. Тэг баах defensive item ууд гарч ирээд байгаа. За биз та. Уг сатаник хайгаадсэн чи ямар л item. Энэ зэрэг энэ зэрэг. Тэгээ no space болно. Аа деф хоёр defensive item шаачлаа. My faithful join me. Beady and Mortimer. The storm. Писта. Аа. Я яар гоё бэ. Писта та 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 та. За сайн. Ой чи Priest төлөө бас писта юм. За нэг шаалгая та. Өө тийштэй така. Тэгээд дордуулчлоо бүр. Хаах шаалгах бах та. Ялгаагүй дээ гэхдээ. Тэгээ хоёрын Warlock големны л ялгаа. Ер нь манай тороолол байлдаж байгаа даа өөр хоёр defensive item тай. Яадаг так. Тэгснээ тэд очив хүний streak авчлаа хамгийн сонирхолтой. За чи ингэн нэг chainsaw. Тэгээ энэ зайлна. Энэ зайлна. Тэгээд нэг над нэг demon л хэрэгтэй л юм байна л да. Энэ хэрэггүй л. Хэсгээр шааж хасаад байгаа юм да. Хороол дээр ашиглах аягаа шаачлаа prime. Хэдий хэдий яаж ялсан мэддэг. Ямар зэлсэн байсан. Гол нь эдийг хийгээд дийлж байна. Эднийхийг бараг л үздэг л юм биш. Эцээ шат. Ой, satanic авцсан бол ямар гоё вэ. You summon the demon witch. Ундарсан unit-ийг аваа шаагаад байна шүү. Тэ Omni ороогүй мэн тий. Omni нэгийг шаах байж юу. Аа, зүгээр. Одоо Тролл хоёр хүн шиг тавьцаа гэсэн. Жинхнээс яг танк шиг тавьцаа гэж. Үхээд үгдий байж та энэ нэт таач. Тэгээ дордоод байгаа юм шүү та. Тэгээ тэнд үл шааж идэг те. Тэгээ энд бол зайллаа гэж. Righteous. Time. Энэ ч одоо дифференс гаргад та тий. Өө гурвыг чээ хийж бодож. А мөнгө дахиад нэг аюулаа. Одоо уг нь ингээд гурвын троллтой болж байгаа байхгүй. Дөрөв primal дээр ашиглацаа. My faithful join. My faithful join. Дахиад тэрүүнийхээ байранд очиж шаад. Байдгүй нөгөө стан. Одоо юу авах вэ? Item. Ингээд ингээд ингээд. Гарцсан уу хэвээ. Чи damage гүйх чи ямар тэнэг юм бэ? За Mirror Shield Ion Disc. Оо, писта. Гэхдээ арай гараагүй юу? Оо, гарчтыг байж тээ писта. Тэгээ 11-ээр цохиулчихсан шүү дээ. Адилхан шээлтэй юм байна. Тэгээ шээлгүй бол угаас 3 warlock юм байна. За. Би өөр аймар шидчихлээ гэхдээ. Аймар шидчихлээсэ. Тэр аюуг яагаад ч ашиглаж болохгүй юм аа. Тэгээ өөрөөр болгож болно. Сая бүр аймар чокерчлоо пиз та.